Материалын эсэргүүцлийн судалгааны нэг том бүлэг бол харимхай системийн онол, потенциал энерги онолын тухай ойлголтууд байдаг. За өнөөдөр бид потенциал энергийн тухай ойлголтыг тайлбарлаж өгье. За ямар нэг биед хүч үйлчлэхэд их ажилтанд ороход тэнд энерги үүсэх нь тодорхой. Гэхдээ энэ энергийг бол тооцохдоо бид потенциал энерги авч үздэг. Кинетик энергийг материалын эсэргүүцэл тооцолгүйгээр мөн дулаан болон цахилгааны энергиудыг бага хэмжээтэй байдаг учраас түүнийг тооцолгүйгээр тооцоог хийдэг. За хийцэд хүч үйлчлэлээ гэж бодоход тодорхой хэмжээгээр энерги зарцуулна. За тэр энергийг бид потенциал энерги гэвэл энэ потенциал энерги гадаад хүчний потенциал энергитэй тэнцүү байдаг. Өөрөөр хэлбэл бид хүч үйлчлэхдээ гаднаас ямар хэмжээний энерги зарцуулсан тэр дотоод хүч бий болно гэсэн үг. За мөн энэ потенциал энерги нь ажилтай тэнцүү байна. Хийцийн хувьд ямар нэг хийцийн хувьд ажилтай тэнцүү байна. За материалын эсэргүүцэлд яг энэ бүлэгт хүчийг ерөнхийс нэгж хүч гэсэн ойлголт ярьдаг. Жишээлбэл хүчийг ерөнхийс хүч гэж нэрлэх жишээтэй. За ингээд хийцэд ямар нэг хийцэд хүч үйлчлэлээ гэж бодоход жишээ нь хүчний үйлчлэлээр жишээ нь F хүч үйлчлэхэд мөн хүч момент хийцэд үйлчилж яхад ийм хэлбэрээр тэмдэглэл хийдэг. За тэгэхээр F хүчний үйлчлэлээр хийсэн шилжилтийг хоёр хэсгээс задлаж авч үзэх. F хүчний чиглэлд хийсэн шилжилтийг хоёр хэсгээс авч үзэх юм бол F хүчний чиглэлд F хүчнээс үүссэн шилжилт дээр F хүчний чиглэлд M хүчнээс үүссэн шилжилт гэх мэт ойлголт тайлбар хийдэг. За мөн жишээ нь F хүчний үйлчлэлээр үүсэх хэв ажилтыг ийм хэлбэртэй бичиж болох юм. Ингэж. За тэгэхээр нэгж хүчний үйлчлэлээр нэгж хүчний чиглэлд үүсэх шилжилтийг нийт хүчээр үржүүлбэл F хүчний шилжилт гарна гэсэн ийм ойлголтыг ярьж болох юм. За бид нэг дамнуур авч үзье. За үндсэн бэхлэгээр бэхлэгдсэн дамнуур баялаа гэж үзье. Хөдөлгөөнтэй олон хөдөлгөөнгөө ногсон болохоор тулсан дамнуур бэг. За энэ үед хүч үйлчлэгээ. Дамнуурын дунд хүч үйлчлэг. F гэдэг хүч үйлчлэг. За хүчний үйлчлэлээр дамнуур гулзаалтанд орно. Ийм байдалтай гулзаалтанд орно. За гулзаалтын үеийн шилжилтийг нь бид нэр дельта F гэж тэмдэглэчихье. Дельта F. За энэ хүчиндээ элементар DF хэмжээний хүч нэмэгдүүлээ. За тэгэнгүүт мөн энэ хэв ажилт нэмэгдэх ёстой. Энэ элементар хүчний үйлчлэлээр үүсэх хэв ажилтыг D дельта F гэсэн хэлбэрээр тэмдэглэе. За тэгэхээр энэ үед ажил хийгдэх ёстой. Энэ элементар хэсгийн ажлыг бид ийм хэлбэртэй тодорхойлъё. F хүчний үйлчлэлээр DF хэмжээг нэмээд за тэгээд шилжилтээр нь үржүүлээд тодорхойлно гэдэг ийм байдалтай. За тэгэхээр элементар хэсгийн шилжилтийг хүчний үйлчлэлийг их бага хэмжээтэй гэж үзвэл бид ийм хэлбэртэй тооцож болно. Ийм хэлбэртэй тооцож болно. За эндээс тэгвэл бид энэ элементар хэсгийн ажлыг нийт ажил болгон тодорхойлох юм бол ийм хэлбэртэй тодорхойлж болж байна. Ингээд тодорхойлж байна. За эндээс тэгвэл энэ интегралыг бодох юм бол ийм хэлбэртэй болж байх юм. За ингээд хүчнээс үүсэх ажлыг тодорхойлох юм бол хүчний үйлчлэлийг хийсэн шилжилтээр нь үржүүлээд түүний хагасаар авсан хэмжээтэй тэнцүү байна. За энэ үед мөн бид тайлбар хийсэн хүч потенциал энергитэй. Энэ ажлын хэмжээ потенциал энергитэй адилхан учраас ийм хэлбэртэй тодорхойлно гэж. За систем хэд хэдэн хэсгээс бүрдсэн байж болох юм. Тэр үед үл потенциал энерги U гэж үзэх юм бол за E1-ээс N хүртэл гэвэл 2-1 FE
дельта x хэлбэрээр тодорхойлно. Тэгэхээр хэсэг тус бүрийн потенциал энергиудын хэлбэрээр нийт системийн потенциал энерги тодорхойлогдно гэж үзэж болох юм. За бид хэв ажилтанд орж байгаа нэг шилб юм уу эсвэл дамнуурч байдаг юм уу биетээс элементар хэсгийг ялган авсан байлаа гэж үзье. За ийм байдалтай. DZ гэх хурдтай элементар хэсгийг авах. За энэ тохиолдолд мэдээж дотоод хүч үүссэн байна. Гадаад хүчний үйлчлэлд байгаа биетээс элементар хэсгийг ялгаад авсан гэвэл дотоод хүч үүссэн байна. За тэгэхээр эхлээд бид mx момент авъя. mx момент. За мөн энд ялгаа авахгүй. mx гэсэн момент, mx гэсэн момент. За дараа нь y тэнхлэлтэр момент үүслээ гэж үзэх юм бол my момент. За энд дамнуурын энэ элементар хэсгийн зүүн гарталт мөн адилхан mx момент гэдэг. За мөн хөндлөн хүч үүснэ. qx. За түүнээс гадна дотоод хүчний t момент байна. За дотоод хүчний 6 фактор гэж ярьдаг бид n дагуу хүч бас байна. За энд мөн ялгаа авахгүй эсрэг тал дээр нь qy. За энэ чиглэлд n гэсэн дагуу хүч байна. За тэгээд мөн энд qx. За энэ дотоод qy хүчвэл мэдээж энэний эсрэг чиглэлд байна гэж. За ийм байдалтайгаар бид нэг шил авъя. Тэгвэл энэ дотоод хүчний 6 факторын үед тус бүрд нь энэ потенциал энерги ямар байх юм бэ гэдгийг бид тодорхойлъё. За үүний тулд эхлээд бид элементар хэсгээ авахдаа зүүн гартлын хэсгийг хөдөлгөөнгүй гэж үзье. Тэгээд эхний тохиолдолд дагуу хүч үүсэж явах тохиолдлыг аваад үзье. DZ элементар хэсэг байлаа. За энэ байдалтай дотоод дагуу хүч үүснэ гэж. За энэ хүчний үйлчлэлээр мэдээж сургалт явагдана. За сургалт явагдсан хэсгийг ийм байдалтай тасархай шугамар зурч. За тэгвэл энэ үед дагуу хүчнээс үүсэх хэв ажилтыг бид нэ дельта n гэж үзье. Тийм байдалтай. За дельта n-ыг бид анхаарах юм бол дельта n хүчнээс үүсэх хэв ажилтыг анхаарах юм бол n дагуу хүчний хэмжээг DZ хэмжээгээр үзүүлээд дамнуурын за одоо бидний тохиолдолд сунгалж халт байгаа учраас сунгалж халтын хөшүүн чанартай харьцуулна гэж. За ингээд элементар хэсгийн потенциал энергийг тодорхойлох юм бол n-ийг үржих нь дельта n. За ингээ хоёр дахь байх буюу биднийхэр n квадрат dz 2 EA болж. За энэ бол элементар хэсгийн шилжилт тодорхойлж байна. За нийт DZ урттай хэсгийг авсан нийт бий буюу нийт системийн хувьд за UN гэдэг энд n тэмдэглэл хийчихээ л да. Тэгвэл энэ үед дагуу хүчнээс үүсэх потенциал энерги нь E1-ээс n хүртэл байлаа гэж үзэх юм бол за нийт шилбэний уртаар n квадрат dz 2 EA гэсэн хэлбэртэй дагуу хүчнээс үүсэх яваач л ингээд тодорхойлоо.
За дараа нь мушгилтыг анхаарал үзье. Мушгилтанд мэдээж мушг момент үүссэн байгаа. За тэнглүүд авчи. Тэнглийг ингээд авчи. За тэгэхээр энэ үед бид дотоод түвшний момент Т ийм хэлбэртэй мөн нөгөө зүүн гар талд эсрэг Т гэсэн тасархай шугамаар зурчих. За мэдээж элементар хэсэг авсан учраас элементар хэсгийн урт нь дээсэд бас байгаа. Ийм хэлбэртэй байна гэдэг. За бидний хувьд мушгилын өнцгөөс хамаарат өөрөлд бид анх шилбэн дээр ийм байсан байгуулагч ийм хэлбэртэй болохдоо энд дэд төөддөө гэсэн өнцгөр мушгирна. Энийг мушгилын өнцөг гэж үзнэ. За тэгвэл бид дэд төөддөө мушгилын өнцгийг тодорхойлохдоо бид Т мушг моментыг дотоод түвшний моментыг тухайн хэсгийн уртаар үзүүлээд өшүүн чанар нь GIP гэдэг. За ийм байдлаар тодорхойлох. За ингээд мөн элементар хэсгийн потенциал энерги Т мушг моментоос хамааруулаад тодорхойлох юм бол Т дельта Т за 2 тухайна гэвэл Т-ийн квадрат dz 2 GIP гэдэг мушгилын өшүүн чанар. За ингээд нийт системийн хувьд бид аваад үзэх юм бол мушг моментоос үүсэх потенциал энерги нь системийн хэсгээс бүрдэж ивэл E1-ээс N хүртэл гэвэл за L хэсэгт интегралчлаад T dz GIP за энд мэдээж 2 байгаа. Ийм байдалтай. За мушгилын үед ийм байдалтай тодорхойлно гэж. За дараа нь бид mx момент үйлчлэх үеийн потенциал энергийг тодорхойл. За шилбэ аваад ингээд зурчих. Мөн л dz гэсэн элементар хэсэг маань байгаа. За энэ үед эхлээд mx момент үйлчлээ гэж үзье. mx гэдэг. За тодорхой хэмжээгээр энд анхны энэ хөндлөө огтл анхны байрлалаас эргэн. За эргэх үеийн өнцгийг бид нар дэд төөддөө гэж үзье. Эргэлтийн өнцгийг дэд төөддөө гэж үзье. За тэгвэл бид энэ үед хийх ажилтгийг нь буюу mx моментоос үүсэх ажилтан дэд төөддөө өнцгөөр тодорхойлогдох буюу за биднийхээр төв өнцгөөс нь хамааруулаад илэрхийлэх юм бол dz-ийг ороод харьцуулна. За ингээд mx dz за дамнуурын өшүүн чанар EIX болно. За ийм хэлбэртэй ажиллаа. За ингээд элементар хэсгийн mx моментоос үүсэх потенциал энергийг хүчих юм бол mx-ийн квадрат dz 2 тухайна гэдэг. За ийм хэлбэртэй өөрөлдвөл энэ өшүүн чанар байна гэдэг. Ийм хэлбэртэй болголоо. За ингээд нийт системийн хувьд потенциал энерги mx моментоос хамааруулаад бичих юм бол систем E1-ээс N хүртэл байлаа гэж үзвэл за mx квадрат dz 2 EIX гэсэн хэлбэртэй гэж. За дотоод түвшний хувьд сонголж эхэлтийн үед ийм, бушгилтын үед ийм. За mx голзоолох моментын хувьд ийм. За мөн үүнтэй адилаар
М-ийг гулзайлах моментийн үед потенциал энерги тодорхойлох юм бол М-ийг квадрат dz за мэдээж 2 байгаа. 2 y бол. За ийм байдалтай. Гулзайлах моментоос хамгаалаад тодорхойлбол ингэж тодорхойлно. За системийн потенциал энергийн тухай ойлголтоо үргэлжлүүлье. За тэгэхээр одоо бид хөндлөн хүч үйлчилж явах тохиолдлыг аваад үзье. За элементар хэсгийг дахиад авч үзлээ. Шилбэний элементар хэсгийг авч үзлээ. dz гэх. За бид хажуугийн проект хэлбэртэйгээр авч үзлээ. За энэ үед QY хөндлөн хүч байна. Эсрэг талд мөн QY гэдэг. За хүчний үйлчлэлээр энд байгаа байгуулагч шугам хяг ажилтны дараа ийм байдалтай шилжсэн юм а гэж үзье. За энд үүсэх өнцгийг бид гамма гэж тэмдэглэжээ. За энэ шилжсэн шилжилтийг DS гэсэн хэлбэртэй тэмдэглэе. DS гэдэг элементар шилжилт байлаа. За нөгөө талаар энэ шилбээ бид арай том хэлбэрээр зуръя. Гэхдээ нэг элементар призм авч үзье энэ бит дээр. За эхлээд призмийг зурчих. За яг ингэсийг зурчих. За ийм байдалтай шилбээ зурлаа гэж үзье. За энэ тохиолдолд мэдээж саний хэлсээс хоёр хөндлөн хүч маань үйлчилж байгаа. QY За энэ dz тулттай элементар хэсэг байгаа. dz. За энэ призмийн хөндлөн огтол дээрх талбайг бид DA гэж үзье. Элементар хэсгийн DA талбай байна гэж үзье. За тэгэхээр энэ үед бид эхлээд нэг ийм ойлголтуудыг анхаарал үзье. Ер нь бол энэ хөндлөн хүчнээс тангенциал хүчтэл үүснэ. Тангенциал хүчлийг тодорхойлохдоо энэ тохиолдолд одоо бид энэ элементар хэсгийн тангенциал хүчтэл энэ хөндлөн хүчний хэмжээг DA хэмжээд харж ирсэн таад ийж. За нөгөө талаас бид эндээс бид QY хэмжээг хэрвээ илэрхийлэх юм бол 5 DA болж байна. За нөгөө талаас энд бид хийчийн хувьд гүкийн хууль биелж байна. Элементар хэсэг дээр хэв ажилт явагдахдаа гүкийн хууль биелж байна. Харимхай хязгаарын дотор байна гэж үзвэл гүкийн хууль ийм хэлбэртэй бичнэ. Гүкийн хууль. За гүкийн хуулиас бид энэ харьцангуй хэв ажилтыг илэрхийлээд хүчтэл харимхай 2 дугаар төрлийн модулаар нь илэрхийлэх бичвэл ийм хэлбэртэй бичлээ. За ингээд бид хэв ажилтыг энэ элементар хэсгийн энэ дээшээ шилжсэн DS хэмжээний шилжилтийг анхаарал үзвэл биднийхээр энэ элементар хэсгийн QY хүчнээс үүсэх шилжилт болно гэт. За биднийхээр энэ гамма өнцгөр нь илэрхийлээд гамма DZ гэсэн хэлбэртэй бичиж хэлж. За үүнийг анхаарал үзэх юм бол за бид гаммаг G DZ гэсэн хэлбэртэй бичиж болж байна гэт. Ингээд бичлээ. За бид элементар хэсгийн QY хүчнээс үүсэх потенциал энергийг анхаарал үзэх юм бол QY-ийг үржих нь за биднийхээр одоо дельта
QY болно. Энийг 2 туваасан хэмжээний байна гэт. За бид QY-ийг 5 тангенциал хүчтэй талбайгаар нь илэрхийлээд бичих юм бол ийм хэлбэртэй бичижсэн. Тэгвэл орлуулах юм бол энэ хоёрыг орлуулах юм бол 5 квадрат dz боллоо 2 g гэсэн хэлбэртэй бичигдлээ. За ингээд энийг одоо бид нийт төрсийн талбайгаар нь аваад үзэх юм бол ийм хэлбэртэй энэ элементар хэсгийн квадрат dz 2g гэсэн хэлбэртэй. Одоо бол нийт энэ хөндлөн огтлол дээр үүсэх потенциал энергийг ийм байдалтай бичиж болж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн элементар хэсгийнх байсан гэж үзнэ. За ингээд бид Журавскийн томьёог нэг анхаарал үзье. Журавскийн томьёо болохоор тангенциал хүчлийг тодорхойлохдоо ийм хэлбэрээр тодорхойлдог. Ийм хэлбэрээр тодорхойлдог. За ингээд энэ томьёод Журавскийн томьёог тэр элементар хэсгийн потенциал энерги тодорхойлсон томьёонд орлуулах. За тэгвэл QY квадрат S статик моментын квадрат AX квадрат B квадрат за ингээд DZ DA гэсэн хэмжээ байгаа. За мөн L А талбайгаар нь авсан интеграл болно гэт ийм хэлбэртэй бичиж байна. За тэгэхээр энд өөрөөр хэлбэл бид нар QDA гэсэн хэлбэртэй байгаа. Энэ орлуулга бол энд DZ-тэй А гэсэн хэлбэртэй байна. За ийм хэлбэртэй байна гэж энийг анхаарч үзэх хэрэгтэй. За ингээд бид эндээс нэг ийм орлуулга хийх. За статик моментын квадратыг dA-гаар нь үржүүлээд тодорхой түвшний B өргөний квадрат харьцуулаад элементар талбай нийт талбайгаар нь авсан интеграл байна гэдэг ийм коэффициентийн орлуулга юм. За үүнийг анхаарал үзэх юм бол QY хүчнээс үүсэх потенциал энерги нь за нийт системийн хувьд E1-ээс N хүртэл байлаа гэж үзвэл за интеграл нийт шилбэний уртаар авсан интеграл нь KY QY-ийн квадрат dz харимхай 2 дугаар төлөвийн модуль GA гэдэг. За нийт системийн потенциал энерги ийм хэлбэртэй тодорхойлогдно. За яг үүнтэй адилаар QY хүчнээс үүсэх X хүчнээс үүсэх потенциал энерги E1-ээс N хүртэл гэвэл за энд шилбэний за нийт уртаар нь авлаа гэд. За потенциал энерги маань энд 2 гэсэн утгатай байгаа. Тэрийг энд тавьчихъя. 2 дахин багасгаж явж байгаа. За ингээд QX-ийн квадрат dz 2GA гэсэн хэлбэртэй авчихна. За ингээд дотоод хүчний факторуудын хувьд потенциал энерги тус бүрд ийм байдалтай тодорхойлогдно. За одоо эдгээрийг анхаарч байгаад нийт системийн хувьд потенциал энергийг тодорхойлохдоо ийм байдалтай тодорхойлно. За систем 1-ээс N хүртэл байлаа гэж үзвэл за эхлээд дагуу хүчний хувьд N квадрат dz 2A гэсэн хэлбэртэй. За дараа нь хөндлөн хүчнүүд оруулж ирье. 1-ээс N хүртэл байлаа гэж үзвэл QX-ийн квадрат dz 2GA гэдэг. За нэмэх нь E1-ээс N хүртэл гэвэл за одоо бид QY дотоод хүчнээс хамааруулаад
потенциал энерги ийм хэлбэртэй. За мушх моментийн хувьд аваад үзье. Систем 1-ээс n хүртэл байлаа гэж үзэхэд Т мушх моментийн квадратыг дээсээр үржүүлээд өшүүн чанар нь 2 дахин GIP гэсэн хэлбэртэй чиглэлээ. За гулзайлах моментуудыг анхаарал үзье. Систем 1-ээс n хүртэл гэвэл mx квадрат dz 2 EIX. За мөн y момент m момент төвд аваад үзвэл m квадрат dz 2 EIY гэсэн хэлбэртэй байна. За энэ томьёог нийт системийн потенциал энергийг тодорхойлох томьёог нь за автгаан системийн хувьд ихэнх тохиолдолд автгаан системийн хувьд мушх моментыг тооцохгүйгээр орхиж болдог. Мөн хөндлөн хүч эдгээр явдаг бага байгааг анхаарч үзэх юм бол гулзайлах моментуудаас нь хамгаалаад потенциал энергийг тодорхойлогддог. За Фермийн тооцооны үед бол дагуу хүчнээс хамаарсан их потенциал энерги хамааралтай байдаг. За ингээд потенциал энергийн тухай ойлголтыг дуусгая.